Миний охин хэн билээ? Миний охины зүрхэнд хайр байгаа. Нүдэндээ галтай. Нүүрэндээ цогтой. Төрсөн өдрийн баярын мэнд хүргэе. Адагта нарт танд гүн эмгэнэл илэрхийлье. Бид гурван сэжигтнийг баривчилсан. Тэд бүгдээрээ Гарсиагийн картелийн хүмүүс. Бүх гэрч нар мэдүүлэг өгөхөөс татгалзсан. Картелийнхэн бол тоглоом биш. Тэд бүх хүмүүсийг атгандаа оруулсан. Танд маш том гарз учирлаа. Та тийм зүйл хараагүй ч байж болох юм. Тэр мөн байна. Та андуурсан байж болно. 3, номер 5, номер 4. Тэд мөн байна. Тийм байж болно. Намайг Таны сонсоод. санамжинд бүрэн хэмжээгээр найдах боломжгүй. Сэжигтнүүдийг саатуулахад нотлох баримт хангалтгүй байна. Over for trial. Чи шударга ёсыг тогтоож тэднээс хариугаа авна гэж бодож байна. Тэкэн киноны найруулагчийн бүтээл. 5 жилийн өмнө Райли Норт алга болсон. Сураггүй алга болсон. Тэр 5 жил юу хийсэн? Бэлтгэл хийсэн. Энэ чинь шинэлэг зүйл байх чинь. Чи үнэхээр энэ бүхнийг Райли Норт хийсэн гэж бодож байна уу? Өнөөдөр тэрний гэр бүл алагдсан өдөр. Тэр эргээд ирсэн. Jennifer Garner, Будагдсан шүүгчид, бохир цагдаа нар би юу хүсэж байна гэж юу? Би шударга ёсыг тогтоомоор. Дүүрт гэмт хэрэг буурсан тохиолдол биш ээ. Тэрнээс болсон хэрэг. Ядаж манай нэг хүн ажлаа хийж. Хотыг бүхэлд нь шатаасан ч хамаагүй тэрнийг ол. Хэн нэгэн чамаас байсан бүхнийг чинь булаахад өөр хүн болж хувирдаг. Олон нийтийн сүлжээнд түүнийг маш их дэмжиж байна. Олон хүн амины хэрэг сэжиглэгдэж байгаа. Гэвч хүмүүст энэ хамаагүй. Зэвсэггүй бас ганцаараа чи юу хийж чадах юм бэ? Би та нарыг бүгдийг чинь ална. Би яг одоо эхэлнэ гэж шийдлээ.